Deixa eu ver se Marco Verde, hein? Você tá ouvindo Marco? Sim. Top skin. A volta aí. Hiç temiz olayım. Sarmadıklar. Hiç bildiğim gibi. Ankara yöntemler. O zaman günler aradım. Bunun dediğim hiç sımadıklar. Başkası. Oy. Şokin. Marklayın da top skin. A volta aí. Hiç temiz olayım. Sa. Yine. Marklayık. O zaman günler aradım. Kalktın. Bilgi orası için. Halk usulü. Nik koyayım. Бүгэ Улаанбаатар хотод байна гэж үзээд үлдсэн гэж гардаж авах. Бас шүүхээс ийм үүрэгтэй. За хэрвээ одоо зарим оролцогч Ус аймагт байна гэх юм бол Ус аймагийн захааны хэвийн шүүхээр дамжуулаад шүүх жилийн матрийг гаргаж авах үүрэгтэй. За энэ бол оролцогч өөрөө гаргаж авах үүрэгтэй. А ингэж гаргаж авсан өдрөөс хойш 14 оны дотор хууль заасан хоёр үндэслэл байна гэж үзэх юм бол улсын дээд шүүхийн захиргааны хэргийн танхим нь хяналтын журмаар гомдол гарах эрх нэгэ олцогчдын ялан юм байна. За энэ эрх бол энэ хууль талцаа шилтийн хууль оролцсон болон оролцоогүй нэгэ олцогч нараар хязгаарлагдах ёо оролцсон нэгэ олцогч хязгаарлагдахгүй бүх нэгэ олцогч нь хамааралтай гэдгийг бас тайлбарлах ёстой. Нэгдүгээр за хоёрдугаар Хамтдаа шүүхэд хоёр үндэслэл гомд гарах хуулийн боломжтой. Нэгдүгээр аз заалдах шатны шүүх. Тэр хэн шийдвэр хэрэгсэлний жорон зөрчсөн. Энэ бол өнгөөлөгч төлөөлөгч ахуулаагүй шийд юм уу? Тийм үстэй. Хоёрдугаар хуулийг буруу тайлбарлаж хэрэгсэн гэсэн юм уу? Тэгээ. За энийг нь юуны төлөө тайлбарлая. За ингээд аз заалдахны шүүхийн магадлалын агуулгыг та бүхэнд хэлж танилцуулъя. За энэ зүгээр агуулга биш бидгээр анх удаа 7 оны дараа гэж бид хэлсэн. Тэгэхээр магадлал бол Улс аймгийн захиргааны хэргийн шүүхийн 2012 оны 24-р шийдвэрт захиргааны хэрэг хяналт шийдвэрийн тухай хуулийн 87-р зүйлийн 3 дахь зарчмын үйлдэлсэн болгон өөрчлөлт оруулж шийдчихэ. За ингэж өөрчлөлт оруулахдаа нэгдүгээр захиргааны хэргийн шүүхүүд захиргааны хэргийн дазаашлын шүүхүүд хэргийн шийдвэрлэх тухай хуулийн 85-р зүйлийн 3-р хэсэг 87-р зүйлийн 3-р хэсгийн заалтыг үлдээх болгоод гомдол гаргагч Ус аймгийн тарайлан сумын Баяр сайхан нарын 13 иргэн болон гомдол гаргагч Арчилсан нам гэдэг хуулийн эдгээрийн гомдлын зарим эсхийг хангасан юм уу шүү дээ. За зарим эсхийг үндэж авах хангаагүй юм уу шүү дээ байна. За шүүхийн доктор хэсгийн залтын нөгөө маргаан бүхний анх тус сүрээ би орчин тайлбарлаа яв. Нэгдүгээрт Улс аймгийн захиргааны хэргийн шүүх Баяр сайхан нарын нийлэмжлийг төлөөлөхгүй эдгээр гаргасан байх гэж үзэж үлээ авах хэрэгтэй татгалцсан буруу байна. За энэ бол захиргааны хэрэг яг шийдвэрлэх тухай хуулийн 29-р зүйлийн 3-р хэсэг санаснаар тогтоогдсон. Өөрөөр хэлбэл өмгүүлэгч гэдэг хүн захиргааны хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаанд ямар эрх хэмжээтэй оролцох юм гэдгийг бол хуулийн 29-р талын гар өмгүүлэгчээр авсан талын хүсэлтээр тодорхойлогдно гэсэн. Тэгэхээр тэр хүсэлт нь өөрөө гэрээ байх уу, итгэмжл байх, зөвхөн итгэмжл байх гэж ойлгох боломжгүй. Хууль заасан төлөөлөгч өнгөлөгчөд эрэгээр хийх шийдвэр байсан болох хэрэгтэй. Энэ захиргааны хэрэгний хувьд заасан байна. Тийм учраас энэ төлөөлөл ирэхгүй итгэл байна гэж үзсэн буруу. Ийм үнслээр хүлээ авахаас татгалцсан буруу байна гэдэг ийм нэгдүгээр ийм нэг юм. За үүнтэй холбогдуулаад шүүх гаргасан нэгжлийн шаардлагыг шийдэх ёстой. Нэг нь татгалцсан буруу учраас тэгэхээр энэ 13 иргэний гаргасан нэхэмжлийн шаардлага бол 2 байна. Нэгдүгээр 17-р хурлын сонгуулийн 17-р 52-р оны 27-р тодорхойлолтыг чунгу болгоё. Хоёрдугаар за энэтэй холбогдуулаад урамшуул ахвэртэй гэдэг тогтоох гэсэн үгэн шиг. Тэгэхээр энэ хоёр шаардлагын 27-р тэр тогтоолыг хүчингү болгох гэсэн нэхэмжлийн шаардлагыг хангаж шийдэж байна.
яагаад хэн шийдэж байгаа юм бэ? Сонгуулийн энэ их хурлын сонгуулийн тухай хуулийн хууль зааснаар энэ тэр тарайлан сумын 13 иргэнд мөнгө төгрөг өгсөн тараасан гэдэг энэ үндэслэл бол энэ асуудлыг бол өөрөөр нэгтгэж гаргасан гом хамдалд орсон асуудлыг сонгуулийн ороо өөрөө шийдвэл хинжиг энэ сонгуулийн ороо шийдэх асуудал биш. Энийг 35 дугаар зүйлийн 29 тодорхой заасан гэж байгаа. Энэ бол мөн дүнчлэн 54 дугаар зүйлийн 2, 54 дугаар зүйлийн 3 цааснаар эрүүгийн асуудал, хэрэгний зөвшөлтэй асуудал, иргэний шүүх болон эрүүгийн байцаа шийдэх үйл заасна, эрүүл мөрдөн байцаа шийдэх заасна яваа гэх хэмжээг үхийдлээ шийдэгсэн. Тэгэхээр эргэн оролцогчдын гарч байгаа тайлбар мэдүүлгээр бол энэ тэр гэрээ байгуулсан хэлбэр өгсөн гэдэг юм бол тэр асуудал нь эрүүгийн юу шүү гэдгийг бол зохих байгуулгын шалгаад шүүхэн шийдэл явж байгаа юм байна. За энэ бол эргэн талуудын тайлбараар тогтоогдно. Тэгвэл чи тэр асуудал бол тэрүүгээр шийдэгдэх байж юм. Шийдэгдэж явж байгаа юм. Харин энийг сонгуулийн ороо өөрөө эрүүгийн хэрэг шийдэдэг үү? Хоёрдугаар сонгуулийн ороо бол тэр 56-ийн 1-3 цааснаар бол маргаан гомдлоо шийднэ гэж тэрээс хэрэг шийдэх хэмжээ байна. Тэр учраас эрх хэмжээгүй юм аваа зөрчил биш байна гэж үзсэн үзэж хэрэгсгүй болгож шийдснээр бол нэхэмжлэгч 13-ийн эрх хэмжээ зөрчиж байна. Тэгэхээр эрүүгийн хаан жамаар яваад эрүүгийн хэрэг мөн үгүй шүү гэж шийдсэн шийдэл өстой шүү дээ. Тэрээс хэмжээгүй байгуулалт шийдэхгүй гэж байна. Шүүх энэ үнсэндээ энэ нэхэмжлэгийн шаардлага хана шийдлээ. За харин 13-ийн тэр энийг хүчингүй болгоулаад урамшуулал авах эрхтэй бүлээн зөвшөөрөх гэсэн энэ нэхэмжлэгийн шаардлага бол шүүх одоо хангаж шийдэх үнс байхгүй. Ягаад гэвэл эрүүгийнхэн нэгэн отоогдоогүй шалгалтад дуусаад байна. Нэг асуудлыг хэлэхэд амжилттай шүүгийн шийдвэр гарна уу, давцалттай шүүгийн шийдвэр гарна уу? Шүүгийн шийдвэрт гомдол гарах хугацаа дуусаагүйгээр тохиолд бид нэрийг хүчин төгөл, хуулийн хүчин төгөлтэй шүүгийн шийдвэр тийм гин буруутай гэж үзэх хэрэг байна. Юм учраас бид энэ асуудлыг туслаа шалшалтынхаа эхэмжээтэй шүүхээрээ шийдэж, хэзээ тэр шүүхийн шийдвэр нь хуулийн хүчин төгөлтэй болдгоо юм бол болоо. Тэрний нэрээ үндэслээ сонгуулийнхаа ерөнхий ороноос тэр мөнгө авах хэсэг асууд нь энэ шийдэл. Тэр үүшээс энийг нэг шийдэж. За. Хоёр дахь нэхэмжлэгч буюу арчсан нам гэдэг хуулийн этгээдийн нэхэмжлэлийн шаардлагын энэ сонгуулийн хорооны 27 дугаар тогтолтой холбоотой эсхийг бол хангасан шийдвэр шийдэл гаргаж байна. За энэ бол үндслэл нь бол мөн дээр дурдсан үндслэл. Харин нэхэмжлэгч байгуул түүний өмгөөлөгч нарын гаргасан үндслэлээр бол нэхэмжлэг хангах. Өөрөөр хэлбэл энэ сонгуулийн хороонд бол эрүүгийн хэргийг шалгаж шийдвэрлэх нэхэмжээ байхгүй. Тэр бол тэр 30-29-ийн шалгалтын газар шалгах. Харин хамгийн чухал үндслэл бол нэгэнтээ сонгууль өрсөлдсөн нам гэдэг хуулийн этгээд гэдэг утгаараа сонгуулийн хууль зөрчсөн мөн түүний тараасан гэдэг асуудал гомд гараад нэгэнтээ зөвхөн нэгдэн гарцсан. Тэрийг шалгах их үхий этгээд нь шалгаагүй байх сонгуулийн ороо өөрөө зөрчил гараагүй байна гэж шийдэж байгаа нь буруу байна. Энэ үндслээрээ бол өрсөлдсөн нэг хуулийн этгээд нь ихээр зөрчсөн байна гэдэг үндслээр хангасан ийм шийдэл өөрчлөлт оруулж байна. За мөн хуулийн этгээдийн 26 дугаар тогтоолын нэгд хэсгийн зарлалтаа холбоотой эсвэл дээр бол анхан шатны шүүхэд энийг хүчин болгож шийдсэн байна. Шийдвэр. За энийг бол хэвээр үлдээж байна. Гэхдээ энэ дээр бол энэ гурван зөрчлийн асуудал. Нэгдүгээр насан төрөөгүй хүн сонгуулийн сурчилгаанд оруулсан гэсэн энэ нэг асуудал байна. Тэгэхээр энэ асуудлыг бол сонгуулийн хороо өөрөө шалгаж шийдвэрлэх эрх хэмжээтэй асуудал байж байна. Өөрөөр хэлбэл эрүүгийн журмаараа шалгах гэдэг нь ийм асуудал багхгүй. Сонгуулийн хороо өөрөө боцоогоо цуглуул гаргасан гомдлын үндэслэл шийдэх эрх хэмжээ байна. Үгүй ээ. Аа. Энийг сонгуулийн хороо шийдсэн ч байна. Шийдэлтэй бол энийг зөв шийдсэн байх. Анх шатны шүүгч энэ дээр зөв дүгнэлт хийсэн байна. Тэм учраас энэ одоо насан төрөөгүй хүн сонгуулийн сурчлагаанд татуу оролцуулсан гэж нэг боломж байхгүй. Гэж таазаашны шүүгээс үүссэн учраас энэ зөрчил дээр бол анх шатны шүүгч хийсэн сонгуулийн ороо хийсэн дүгнэлтээр бол ижил санагдав. За тэр оюутнуудыг одоо 35 дугаар зүйлийн
нэг цаасны зөрчиж 15-ийн нэг цаасны зөрчиж үндэлгүй үйлчилгээ үзүүлсэн гэсэн ийм бас нэг зөрчил байна. Тэгэхээр энэ зөрчлийн үед бол нэгдүгээр энэ асуудал бол өөрөө сонгуулийн хорооны их хэмжээний асуудал биш. Хэрвээ ингэж энийг үн төлбөргүйгээр үйлчилгээ үзүүлсэн гэж багуулчлаа стендинг мутрас. Тэгэхээр энэ асуудал бол их хэмжээгүй. Энийг бол тэр шалах ёстой байгуулгын шалах ёстой. Тэгэхээр энэ дээр бол анхны шүүхийн хийсэн тэр дүгнэлтийн хувьд бол бас зөрчил гараагүй гэж дүгнэж байгаа нь буруу. Тэрийг тэр эрүүгийнхэн шалах ёстой их хэмжээ байгуулгын шалах ёстой гэсэн ийм агуулга өөрчлөлт оруулаад. Харин тэр юу байна? 35 дугаар зүйлийн 18-ийн 16-ыг зөрчсөн гэсэн зөрчил байна. Өөрөөр хэлбэл нөгөө төрийн албан хаагч буюу Чинбат гэдэг хүний асуудал. Тэгэхээр энэ зөрчлийн хувьд бол нэгдүгээр энэ нь сонгуулийн хорооны өөрөө шалгаж шийдвэрлэх асуудал мөн байна гэсэн. Та мөн байна. Гэхдээ сонгуулийн хороо болоод анхны шүүх энэ дээр буруу хэлсэн. Гэвч тавцсан болохоор тийг бүрэн зөв үлээв. Энэ дээр бол Чинбат гэдэг хүн бол тухайн үед тэр сонгуулийн зурчлагаанд оролцсон гэдэг нь хэлж авцсан дээр Монгол ардын нам гэдэг үйлээ хэлсэн гэрээгээр тогтоож байгаа. За тэр гэрээний агуулгаар бол нам түүний нэр дэвшигчээс орчлох ажиллагаанд оролцсон оо гэдэг энэ хэлцээр зохицуулж байгаа. За энэ ажлыг хийж байгаа хүмүүс бол хууль, төрийн албаны тухайн хууль, төлөвийн тухайн хууль заасан юм дагуу тэр агуулгаас хэдэн хэдэн юм байна. Энэ учраас нэг юм бол сонгуулийн тухайн хууль, төлөвийн тухайн хууль, чиглэлээр 10-ын нэг гэж анхны тавласны шүүхэс шийдсэн. За энэ бол шийдэл бол өөрөөр хэлбэл 26-ны 1 сарын анхны шүүх хүчингүй болгоцсон. Гэхдээ үндсэл нь бол өөр байсан. Тавласны шүүх бол хүчингүй болсны хэвээр үлдчихэв. Гэхдээ үндсэл нь бол өөр. За дараагийн хэлжинд сонгуулийн орны 32 дугаар тогтоол байна. Сонгуулийн энэ асуудал 32 дугаар асуудал бол нөгөө оюутан зөөс асуудал шүү дээ. Би юуныг хийв оюутан зөөс ингэж оюутан дүрэсийн гэрээ шүү дээ. Нэг ч юм уу дүрэсийн гэрээ гэж яриад байна. 32 дугаар тогтоол дээр бол оюутан зөөс юм гэж. За энэ дээр ялангуяа дээр урамчлах гэдэг ашиглаж орсон бүрлдэхүүн гэдэг үнийг бол оюутны холбооны хаа юм дээр хэрэгнийг ашигласан гэдэг. Тэгэхээр энэ асуудал бол нэгдүгээр сонгуулийн хорооны өөрийнх нь бие даа шийдэх асуудал мөн байна. За энийг бол сонгуулийн хороо мөн анх шатны шүүхөөр үндэстэй зүв шийджээ. Хэрэгт авагдсан баримтаар оюутан зөөсөн зөөхтөн үнд хэлбэргүй зөөсөн гэдэг юм бол хэрэгт авагдсан байхгүй тохиолдов. Хэрэгт авагдсан гэлчээ гэдэг. Тэр учраас энэ дээр бол анх шатны шүүхийн шийдвэр зөв арчилсан нам гэдэг хуулийн этгээдээс гаргасан нэгжлийн шаардлага энэ хэсгийг эсгүй болон шийдсэн зөв байна. За дараагийн ээлжийн сонгуулийн хорооны 33 дугаар тогтоолтой холбоотой. Тэгэхээр 33 дугаар тогтоолтой асуудал бол нэгдүгээр нь сонгуулийн хорооны өөрийнх нь бас шийдэх ёстой бие даа шийдвэрлэх хэмжээ үүсэх асуудал мөн байна. 56-ийн 3 цаасан дээр гомдол магаа гэдэг нь хамаарч ирнэ гэж бодож байгаа шүү дээ. За харин хуулийн 35-ийн 18-ийн 1 35-ийн 3-ыг зөрчсөн зөрчиж хуулиар хоригдсан хугацаанд сурчлагаа явуулсан гэдэг нь бол тогтоогдсон байхад сонгуулийн хороо анхны шүүх энэ дээр тогтоогдоогүй гэдэг нь жоохон буруу байна. За энэ бол хавсдагт авсан баримтаар хуулиар хоригдсан хугацаанд сонгуулийн сурчлагаа уриалгоосон явж исэн гэдэг нь бүрэн хангалттай тогтоогдсон байна. Тийм учраас энэ талаар нэхэмжлийн шаардлагыг хангасан өөрчлөлтийг анхны шүүхийн шийдвэрт оруулж хийж байна. Өөрөөр хэлбэл сонгуулийн хуулийн 35-ийн 18-ийн 1, 35-ийн 3-ыг зөрчижээ гэсэн ийм үндэслэл нь энэ хэрэгт авагдсан баримтуудаар тогтоогдж байна. За. Хамгийн сүүлийн шаардлага бол 31-р тогтоолын 3 дахь зарлалтаа холбоотой байсан дээр нэхэмжлийн шаардлага. Хуулийн 35 дугаар зүйлийн 18-ийн 1, 35 дугаар зүйлийн 18-ийн 6, за нэхэмжлийн шаардлагаас энэ хоёрт заасан зөрчлийг зөрчсөн гэж тогтоогдсон. 35-ийн 18-ийн 16 шүү дээ. 35-ийн 18-ийн 1, 35-ийн 18-ийн 6 гэдэг нь зөрчсөн. 16 гэдэг нь шүү дээ.
зэрчсэн гэдэг нь тогтоогдсон. Тогтоогдсон нь өөрөө мөн хуулийн 35-р зүйлийн 35-аар нэр дэвшигчийн нэрсийн жагсаалтаас хас хүнслэл болж байгаа учраас мөн хуулийн 31-р зүйлийн 1-р зааснаар сонгуулийн хороогоор энэ нэр дэвшигчийн нэрсийн жагсаалтаас хасаж шийдэл байжээ. За, нэгэнтээ ингэж шийдээгүй байгаа учраас 31-р тогтоолын 3-р заалтаар Хүрл Баатар, Чойжин Сүрэн нарын их хуулийн гишүүнээ Улсын хуулийн гишүүнээр сонгогдсон тооцож хөр үнэлэх болгосон эсхийг хүчингүй болгож болгосон өөрчлөлтийг оруулж байна. За, мөн 31-р тогтоолд өөрчлөлт оруулахыг зохих журмын дагуу өөрчлөлт оруулахыг таалах тухай нэхэмжлийн шаардлагыг хандан шийдчихэ. За, ингээд нэхэмжлийн шаардлагыг нэг үрчлэн нэхэмжлийн шаардлага хоёр нэхэмжлэгч тусуурээр би давсаачдын шүүхийн магдлын тогтоох эсхийн зүгээр агуулгыг танилцууллаа. Магдал 7 хоногийн дараа бичвэн хэлбэрээр онлын үндслүүдэд тодорхой онлын үндслийг яагаад авсан, яагаад аваагүй гэдэг үндслүүдийг тодорхой гаргана. Тухайн үед хэргийн оролцогч нь үндсэн иж дөрвөн заасны юм гардаж аваад үншил судлаа эс шүвшээж байгаа тал нь амьтны жамаа гомд гарах эрхтэй. За, ингээд шүүх уралдаан хааж